Зайсаг байсгүй өнөөдөр өмчлөгөн дээр би Эстамт өнөөдөр өмчлөгөн дээр Lucky Block Tower гэдэг Аттай Block-ын тийм цанхан каюу тоглож байгаа. Одоо бид одоо яг энэ дэлгэцний баруун талд орж байгаачлаа одоо үхэл гэдээ яваага. Одоо бид 2:30 минутын дараа хамгийн их үхэлтэд хажигдана гэсэн үг. Одоо энэ Lucky Block-оос Аттай ч эсвэл Азгус юм нь л юу ч онж болно. Тэгээд хэдүүлээ шууд өмчлөгөн дээр орцгоё. Орох уу? За. Окей, шууд. Окей, окей, let's go man. Окей, let's go. Оо. Бра. Шоо техний үхэл үе. Пүр пүр дүүд мэн. Та хаха. За та та. Oh my god. Чаш чаш чаш. Lucky chicken гинүү? Ее, Lucky chicken. Ее. Таш зингүүд яваад гэлээ. My. Яа. Би бүр нэг гараараа ухах гэж амтан болж байна. God damn bro. Look at me, hoy. Hoy, look at me. Ya, bye, bye, bye. Me chi. You, hoy. Oh, look at me, bro. Look at me, bro. Yo, good to gang. Look at this. Look at this, man. Look at this, man. Look. Oh, god damn. Help me, man. Пүр дүүд. Барагт ямар азгүй бэ? Оо гатэ. Ха-ха-ха, тулаан дээр ашиглахгүй юм болсон. Гатэ. Хойло би нэг ямарч байдлаар хорлож болно гэдгийг санана шүү. За. Оо май гад. Оо наа та бид дараа бид дараа. Бүгд дэл бүсрэн шүү бро. Яа. Нэг. Чиний юм чи надад лай болоод байгаа юм гээд. Энийг би гаргаж ирэхгүй шүү дээ. Ее, баах нохоо хөөд юм. Пю пикакс микакс авчихсан юм амар амар үү. Fuck my. Oh my god. Yes. Use my intelligent brain. Оо. За нохоо минь өнөхөр уучлаарай. Come on. Oh my god. What the fuck? Oh, come on man. За бро. Дууссан нэрэ. Чи дууссан бро нэрэ. Why? Миний карт төрж байгаа юм аа. Oh my god. What the fuck was that? Good luck man. Даш бохот good luck. Оо. Yeah, god damn. Би яс дууссан. Oh my god. What the fuck? Миний карта барьж байгаа юм аа. Нагаа юм аа. Вэч вэч. Ой, ой, no, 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 man. Not. Bora, stop. Karma. Karma tag zara гэж үтгэв. Oh shit. Осон о бро. Баггүй. Би өөрт яадаг спонто болцсон юм бэ, man, ой. Ямар наад нэг юга энийг одоо ойлоч холдох ямар ч юу үй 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 хин на тэр буудаад байгаа юм харваад байгаа юм оо би ямар хөгч байгаа юм шиг харагд тийм бэ үй үй ээ о май гад о май гад cover me with diamonds о май гад Эн ямар юм үзээгүй бэ? О юу вэ тэр? Наа ч наваг авсан шүү дээ. Йоо, хаалт болсон ш. Зя. Гадаа. За одоогийн айл хэдийн 5-4 болчихж байгаа юм уу? Яа. Ингээд ингээх. Ой. Ямар алтлог яах гэдэг юм санаас ш. Айл хэдийн 6 дөрв бара. Oh my god. Бороо зүгээр ингээд. Yourself you wish for. Yourself unlock гэчихсэн. I will take that. Оо. Бороо. Амьд үлдсэн. Үхээгүй. Oh wow. Oh wow. Юу аваад байгаа юм бэ тэр даа? Wow. Oh wow.
Оо. Ва. Юу би яах юм бэ бро? Оо ва. Оо ва. За за. За өнөөдөр юм шлэхээр одоо тэгээд энэ өрөөд өндөрлж ийн гэж. Би одоо хөхөөл дэшээ гарч чадахгүй шүү дээ яж зах те. Өгчих амар л амар. Ва яр шолох юм байна. Энэ блок гарч ирдэг бүр амар. Блок гарч ирдэг бүр амар эдрэгтэй юм аа. Юу хин болооч? Юу бүй? Юу дис цаваа юмнуудыг надад хийсэн хийгээл хэвчтэй чи. Би яах юм бэ? Оо май гад. Май клач бас shit. Ингээч клачлахгүй юм. Guys би амар юм асан guys. Миний миний повнос үзэрэй guys. Эй, гүлэг. Чи сэлж болдог уу? Фара ингээд нэг нэгэндээ хайртай байгаарай амд явуулахтаа. Яа. Яах гэдэг юм бэ? Хин арваад байгаа юм бэ? Бороо зүгээр. Байжээ. Йоо. Ха-ха-ха-ха-ха. Бороо миний ямар байдалтай байгааг хартаа. Where are you, man? Дээр ч юм байна, бро. Чи бол чад чадахгүй байна. Дээш гараад ирэм, бро. Үгүй, үгүй, үгүй. Бороо зүгээр хараад. Oh my god. Бороо. Oh my god. Миний ямар. Render distance нэмэ намайг хартаа. Чи тийм холго юм уу? Мэдтгэе би надаа дээр ч юм үхэл амьдралын хазаагт байна. Оо. Дээш гараад тэр гараад. Үгүй заац. Яа. Лавагаар авирж шít би бүрөө. Тийм авирж. Пара боочрээд нэг наваныг хараатгаа. Би ч амаг ихтэй олж харахгүй байна. Харин дээр нала том лаки блок дээр унаад ирвэл харна да. What the shit? Help me man. I can't man. How? Мэ бро. Бро. Кой билэгтэй. Oh my. Oh no. Oh no. God. Oh, I have something I can fix myself. Oh, ямар. Ой-ой! Наа чи яадаг болохаа бай ой! Ямар! Амуон бэ! Моу хүгтхүү маа бараа! Байс хэдүүлээ яа эдэ ангээд мэсгээд бай чи футбол аюулт! Ямар! Гэдэ чи өөр их байлээр хүн байш! Намаа хэлж фри ол өөр гэдэ сайм гэл ядэлээгүй! Йоо, энэ солиут нь нүхгэж шээ. Oh my god. What the fuck? Яса, чи тийм адстай молчоод байна. Эй, сарам үхсэн. Би үхсэн. Одоогийн байдлаар би очив чи. God fucking damn it, man. Ямар юу дуугарсан бэ сая? Ямар ядаргаатай хэдэнсэн. Чи болчоо шөө. Ямар тийлтний хүн бэ чи өө? Оо, өвдөртлөө. Юу вэ нөө? Юу гаргаад ирвэ? Oh my god. Оо, миний time chest шатчихлаа. Хамаг миний хамгийн шатаад байна бро. Үч шоолгоороо тэгдэг юм аа. No. Good luck man. Чи. Оо ай. Би чамаа төрүүлсэн шттэ залуу минь яга надруу дээр байгаа юм би. Ноо. Ноо. Үтсэн үү чи? Үгүй. Үгүйтэй чи. Оо ноо. Сах өхөдөг. Бас аваа гонтроочч проблем.
Oh shit, nigga. Don't do shit to me. Fuck you. Сүүлийн зөвлөлтийг ишигч байгаа юм аа, бро. Хойд дахиж уулзсан штэ мэн. Oh my god. Нада water bucket байдгүй л тай амар өвсөлтэй. Яа, тэ дэрэсээ бууж. Дэрэсээ бууж ирэл хүчих гээд байх юм. Яа, би дууссан. I'm done, man. За 11:11 яах вэ? Миний flag flag дуустал байгаа. Oh my god, what the fuck? Зя. Хойлон баг 15 минут хангалттай юм шиг дээ, брада. Йоо. Та брогийн лүүд бол минийхаас бол хамаагүй дээр байгаа шүү дээ. Ер нь бол тэрийг бол хойл ярьсан өө ин. Оо, би бүр унцлаа. Намайг kill дэтгэж. Яаж ухраа моб мапнаас унаад байгаа юм бэ? Тийм ацгүй ч шиг. За яг тэ. Oh my god. I am not peeper man. Надад оролдоод хэрэггүй шүү дээ. Би ч ямар оролдоогүй л чи дүр. Юу вэ? Okay, I got the idea man. Оо ямар тэнэг юм бэ? Юу цацаад байгаа юм бэ дээрээс? Чи хаанага? Блок блок доосоо чи. Энэ багт ухчих байгаа харагдах юм да. Чи ч гэсэн. Хүтээ кармата тэрэггүй байна. Лаванда шатаж амд үлдчихсэн шүү дээ хөө. Бара. Мэ. Ухээс өмнө хүн гайвуулаад хүн идгээд ээ. Oh my god. No. Яавар амир хэцүү тоглоом бэ үү? Тэ. Oh my god. Тэр. Тэр лайтай байна энэ. Oh. Миний лаг цаг хэвдээ дуусчихсан юм уу, бро? Би хэвдэв шүү дээ. Оо я гаалгаал. Йой, наачи бүр арай арай. Наад хатна. На бөөч арай арай хөөе. Бачи би мапн дээр байгаа галын унтраа гатгах лээ. За, одоогийн байдлаар Pro Astro нь ялж явж байна. Аркул нэг Pro юм байна. Йоо, наадчи чи би бүр үндэл үгүй ядчих хараа. Наад бөөч бод үгүй ядчих бро. Йоо. Нада water bucket байхгүй гэдэг мэдээд ингэж юм дээ. Don't you dare. Oh! No! Yes! Oh my god! How are you surviving? No! Yes! How are you surviving, man? My... Fuck! Yahoo! Би одоо бүр ямар ч юм. Diamond armor-тэй. Бөөтэй. Хүний яах юм? Амар зүртэй орж ирсэн лаван шатчих юм аа. Ямар аа мо. Яа! Шалтан diamond armor-тэй л боллоо доо. Яагаад олохгүй юм бэ? Чи наагд бол идэх юмтай байна өө. Нада хаалт авчих юм аа.
Гата. Тэгэхэд 15 лаг блок гаргаж ирэх юм уу? Тэгээд ойлна. 14 минут дэж бро. 50 лаг блок багдсан гэж бодож байна чи. Яагаад унсангүй вэ? Ямар наваа мө. Чуч. Ух. Би. Тэгвэл миний телепортлсан энэ төр перл ман бүр мапнаас гараад нэг усан дор гарч ичээд байна цай. Одоо надад юу ч байхгүй. Төрх. Доош яаж буух юм би? Хүүл бро, help me. No. Нэг ус тавьчих л та. Чи тэгэл унаа штт. Надаа Oh my god, what the fuck was that? Энэ юугаар харваад байна вэ? Хоёр сум байсан юм аа бара. Аа би галан дээр газарчлах юм шээ. Ямар галзуу санаа байна ч. Гүмэн. Яах юм бэ? Би хөрөө хөлтэй вэ? Харт. Шипэл налах гэдэг. God fucking damn it ёо. Full time дармарт би нэг шалтай өмдтэй те. За маш. Та би хүний сэтгэж байгаагүй хийнэ. Бро чин proper намайг хараа бүр. Гүн шокнд орхоно. Би ч гэсэн их гэлээ штэ ячаад байгаа. Гэтэ байхгүй штэ яаж их надад ч юм. Би агаар дээр сонч чадахгүй гэж. Оо энэ нөгөө нэг бод клач хийснэ ч нөө. Fuck you. Oh fuck you. Oh my god. Бод клач бол амар гол тэ. Яа. Майкро тоглоддук хүн юм байд юм аа миний өвч. Ноо тоглоддук үчлээ чи. Гүгүгүг. На бог болчихоч тэ. Ямар яв бихий дэрэгтэн бэ. Oh fuck man. Хууе. Хуушэ. Ята. Бэлгийн дарамтыг за. Бэлгийн дарамтыг эсвэл. Айх шиг яваа ритэгэд бэлгийн дарамт. Яаж бодрив чи? Ха? Чи яаж бодрив? Хак хак хак. Стоп хакинг мэн. Тавэсэ. Яаж болсныг миний YouTube-д олж утсан дэ. Мм бэлэр. Олчоорой хари. Сомч дуустгүй юм уу? Дуустгүй. Ямар. Оо, цух цух. Яа. Ах, удаа би аллаа штэ. Яаж бодчих гэж байна? Хм? Яаж бодчих гэж байна? Би юу санаа оноо байна штэ. Аа. Дуцлаа шүү. Бовд их өө. Аа. Water pack клаш их юм. Ячо. Юу хараад яваад байгаа юм зэ? Фоч хийж үлээгээл. На сэлэмч их байлаар байна. На бүү юу их гэдэг юм бара. Йоо, what the fuck? Юу шиг толлын ёо. Сэлэм байхгүй мө? Байхгүй. Бүтгэв бүгдөө. Юу вэ над? Оо. What the fuck is that, bro? Lucky sword, man. Хуцаа тага байна ч. Юу lucky sword вэ? Алхын sword гэв. Yes, it's called Aces baby. Аси хонгор гэдэг. Верта хэлэр юм аа. Юу тэгж идэв нэ. Ямар үхэч үхэч. Ууе. Ах, тэмүү ааши төрс нэсээр галцдаг алцсан бай.
өөр бууж ирэх арга алхаа. Тэрийг нь очиод аваач. Тэрийг нь очиод аваач. Oh my god, what the fuck? What the fuck? What the fuck was that, man? Тэнгэрд хуртлаач шүү дээ бороо. Тэг. Одоо, одоо чиг ав. Одоо чиг бүгдийг нь. Энэ ямар? Oh my god. Calm what down. The fuck? Calm down, baby. Calm down, baby. Calm down, baby. Богат мод. Is this really I think I can't do? Би хүч хийж чадахгүй юм. Тэгэхээр өөр хийж чадах юм байхгүй. Water bucket тавиад өсөрлтэй. Наа. Би яах ч үгүй. На дээр ч гацсах хэрэг нь гоё юм уу? Гацаад байгаа ч юм алга л да. Чи хаана үсээ хацаа хийгээд байгаа? Яа. Чаа. Галдга нэж байж өөрөө гэмтэх энэ түрүү толгой тодорсон юм түүх МТ. Яа да болч оч. Яа. That's not fair. It's fair actually. I have nothing. I have nothing. Мо хар бовтөрөл амь суучна нэ. What the fuck? На бовт. Миний дараа нахи юу нахи нэх на бовт. На бовт ч мөр арай. Бовт ине бовч. Одоо ойлж гэр биш тулчид хөө please man. Please man. Яй. Наа ч одоо нэмэх цуулагтай юм аа шин ёо. Тэг яг тэг лагтай. Тэг мета ч гэсэн тэг лагтай бүр 2-2 бөөв бэ. What the fuck man? Ой, тэгснэ энэ бөөв бэ штэ. Аа. Тай нөгөө нэг ба надад бахах сум ирсэн штэ. Аа. Тэр сумуудыг бүгдийг нь авчи. Ой, энэ бөөв. Оо, тэг нөө бөөв. Энэ бөөв. Одоо яах чи та боло? I have nothing. Гото яг үтэх бүр амар аа мөн хатта данта борд өгөхгүй яа ганта борда яй ганта борда опа я одоо энэ бовд алдагдаад миний амьдрал дуусаа миний карьер чичи миний карьер дэнлөө чиний карьер нар. Оо хүний санаа мань олхоо. Ой. Эмээ бүгд авцсан уу сая? Яа. Чам бүр ямар ч аргагүй л урах яах вэ? Мачи. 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 Оо энэ бүр болтоод итгэн атсан уу? Би болсон даа гэж өөрөө л анахгүй шүү дээ. Яа. Дин бүр нэрэ өппи ма нэрэ. Бүгд тавчих. Чэнүн ли бүр, чэнүн ли бүр сэтгэл санаа навшаалт авч шинэ бөөвч бүрөө. Чэнүн ли бүр. Oh my god, what the fuck was that? За юу болов? За ингээд найдварт тасарлаа, миний доторхоо очиж умтарлаа. Одоо лагаа асаа да. Йой. Ту ту ту.
Өө заарэш та унахгүй байх та яах вэ? Энэ юу нөх юм бэ бро? Мэдгүй би ч надарч унтсан шүү дээ. За болооч те. А чи гэдэг ялагдлаа хүлээж зүшөөрч байгаа юм тий. Ваа. Угаасаа би өвхөж талд орж байгаа чи юу ялагдлаа 8 оноо зэрэгтэй чи өвхөний чи ялагдлаа. Хоёр цаг. Гэ раунд нэг би яллаа. Донгсоо дэлгэ буугаад ирдээ бро. Миний лаки зэлэм хүлээж. Аа. За раунд 2 дээр яа та плат 100 лаки блок явъя та. Платформа томруулаад. Fuck you man. Fuck you man. Буугаад ирвэ. Би бүр ямар суу голцсон юм. Ойл зүрээ чи кир биш тулчих хөө. Ингээ л ахан та. Ойл л өглөө штэ яаж чадгаа бороо. I am naughty. Им бүр татаач наё. I am naughty. Oh fuck. Oh fuck. Вэч вэч вэч. Оо. Төрсэн цагаас би нахуулж намайг дэрлсэн. Болооч. Яс. Яга чи гээ бро. Оо цаац. That clutch was good, man. Oh my god. Did you watch my clutch? Yeah. Nice. Өөр хаа нөгөө юм бэ? Оо, хэч утсан. Чи яаж над боо авч юу? Дэси, сумл агаагүй. Газар дээр сум түгэд байл та би. За сүлийн бовд. Сүлийн бовд шок клач. Ата бовд ч юу ч юу. Ата би зүгээр бууж ирж харуулах өгөхгүй. Өгөхгүй. За. Зүгээр. Тэж харж ирсэн. За. Fuck. Протеик тесттэй ирсэн. Чат. I have not the. Бара ната жигдээс юу ч яахгүй бро. Тэгээ. Шалтак газар давж одоо ч клач тэ. Одоо ч гэх юм. 1 минут дотор 9 кил let's go. Тэгж би л оолэд ирэх юм. Тэгж би ч өөр байга ганц юм шидэх үү. Мацаа. Тэгж бро би юм шиднэ мэ. Come on the moon. Хайр чадвар зовлоо лагаа сай дөө. Яа бид та ондгоо надс. Яагаад вэ? А раунд нэг одоогийн байдлаар 39-23 харьцаагаар таар дууссан байна. Тавилтны харж байгаачлан манай map ингэж харагдаж байна. Яг л гэвэл манай Ace маань нэг үнэн балер overpowered move авсан. Тэгээд нэг балер sword дээр хүн тасралтгүй нүдэд байгаа учраас энэ бол раунд нэг иймэрхүү байдлаар дууслаа. Тэгээд раунд 2-оор танд нартай эргэж олбут ёо. Энэ бол lag block.